Dee Grayman бол 2004 оны 5 сарын 31-ний өдөр 7 хоног тутмын Shonen Jump сэтгүүл дээр хэвлэгдсэн алдартай цуврал юм. Гол дүрийн хүү болох Alan Walker нь өнчин. Гэхдээ тэр бага наснда Mana Walker хэмээх явуулын айллагчтай танилцж түүнийг эцэгшгээ харахуул. Төд удалгүй Mana өвчин тусч нас барах бөгөөд Alan түүний өхлийг твчих чадахгүй сууж байна. Яг энэ үед мянганы гүнтэн гих нэгэн бүдүүн гидстэй гарч ирээд Alan-д ингэж хэлдэг. Mana Walkerを蘇らせてあげましょう. Хэдий Mana гэмлүүлж чадсан ч гэсэн Mana Akuma болон хувирч Alan-ы биеийн дотор орохыг хүсдэг. Тийм ээ, Akuma гэдэг нь юу вэ гэхээр яг ингээд хэрчээд биеийн дотор нь ороод дотор нь амьдрна гэсэн дууцсан байх дотор. Тэгээд л Alan-ыг барьж аваад би чамаа харааж байна Alan энэ гэл олон долоо юм яг яриад байжсэн чинь Alan-ы хүч сэргээд л Mana-г устгахчт юм да. Үүнийг харсан Marian Cross гих улаан урт төстэй үнэхээр царайлаг нэгэн залуу Alan дээр ирээд чи exorcist болмоор байна уу гэж хэлдэг. Mana Akuma болж хувиран Alan-ыг хараад түүний нэг нүдийг Akuma-гийн сүнсний зовлон шаналлыг мэдэрдэг болгочдөг. Marian Cross үүнийг нь мэдэж түүнийг exorcist болгож шаваараа авч 3 жилийн турш хатуу гүтүү бэлтгэл хийлгэсний эцэст Alan-ыг 15 настайд нь хад тушаал буюу exorcist-уудын төв рүү явуулдаг. Alan-ы зүүн гар innocence буюу ариун гих энэ зүйлийг агуулах бөгөөд ариун нь чөтгөрүүдийг устгаж хүн төрлөختнийг аврах ёстой бурхнаас илгээсэн бэлэг. Хар тушаал гих байгууллагын гол үйл ажиллагаа бол дэлхийд даяар 109 ширхэг хуваагдсан салсан ариуныг цуглуулж мянганы гүнтэн гих нөгөө талын том боссыг устгах явдал. За үүнд нь хамрагдсан Alan мэдээж ариуныг цуглуулахын тулд олон даалгаварт явж олон гуйхтай зүйлийг харна. Жишээлбэл та нарын харж авах энэ хүүгийн найз нь Akuma болчихсон. Тэгээд уйлаад Alan-аас миний найзыг устгаад өгөөч гэж гуйж байгаа. Иймэрдүү гунигтай чимшиг, өрөвдөлтөй чимшиг, инээдтэй чимшиг үйл явдлууд энэ аниме дээр маш олон гарна. За тэр үйл явдал яах вэ? Би та нарыг спойлерд мөрөхгүй байна. Миний хэлэх гэсэн гол санаа л 2004 оноос 2021 он хүртэл үргэлжилсэн энэ аниме 17 жилийн турш үргэлжилчихэд яагаад дуусах шатруугаа ороогүй юм бэ? Эсвэл яагаад дуусчаагүй юм? Зохиолч нь маш учир битүүлэхээр анимегийнхаа зургийг удаашруулж мангагаа зурхгүй маш их удсан. Үүний шалтгаан юу юм бол энэ талаар судлахын тулд би энэ бичлэгийг бэлтгэсэн. Тийм учраас мэдхийг хүсвэл бичлэгээ битээ зогсоогоорой. Шилдэг борлуулалттай хэмээх нэрлэгдэж байсан Dee Grayman-ы манга тухайн үедээ 25 сая хувь борлогдож 2 аниме, 2 видео тоглоом, 3 новел, нийт одоогийн байдлаар 27 бот манга гарсан байгаа юм. Тухайн үед гарч байсан ижил зохиолтой манганууд дундаасаа сайн зургалтай гих тодтоглохлоор хамгийн их сайшаалыг авч байсан Dee Grayman. Тэгвэл гинт яагаад ингэж ор сургуу олгох болсон бол үүнийг ярихын тулд зохиогч нь ярих хэрэгтэй байна. Зохиогч Hoshino Katsura 7 хоног болгон хэвлэгдэх Shonen Jump сэтгүүлд 2004-өөс 2009 оны хооронд тасралтгүй 5 жилийн турш манга гаргасан бөгөөд үүний дараа тэрээр сэтгүүлээс олж 1 сар болгонд хэвлэгддэг Jump Square сэтгүүлд 2009-өөс 2012 оны хооронд 3 жилийн турш мангага хэвлүүлсэн байгаа юм. Ингээд бараг л 3 жилийн турш завсарлага авсан Hoshino гинэт гарч ирэн Jump Rescue Crown гих 3 сард нэг хэвлэгддэг сэтгүүлд 2015-аас 2018 оны турш мангага хэвлүүлсэн байгаа юм. Харамсалтай нь Jump Rescue Crown сэтгүүлийн сүүлийн дугаар 2018 онд гарч дараагийн сэтгүүл рүү шилжиж Jump Rescue Rise гих сэтгүүл гарснаар Hoshino үргэлжлүүлэн мангага Rise дээр хэвлүүлж эхэлсэн. Ямар азар 3 сарын турш нэг удаа гардаг чилээ гэсэн өдийг хүртэл гарч байгаа юм бэ? Үнэхээр баяртай. Манганы гол асуудал сэтгүүлтэй байгаа юм биш, өөртөө оршиж байгаа юм л да. 224 дугаар чаптерын дөнгөж 5хан нүур гарсан бөгөөд та нарын харж байгаа 5 удс бод 3 сарын турш хүлээсэн бидний манга.
Энгийн мангатай харьцуулахад 5 нүур гэдэг бол маш бага. Тэгэхээр бид нэр айцтай хүйцтэй юм байна гэсэн үг л дээ. Иргэд маань их айц хүйцтэй байх болчиход. 221-р chapter 40 хуудастай, 222 нь 28 хуудастай, 223-р chapter 20 хуудастай, 224-р chapter 5 хуудастай. 3 сар тутамд хэвлэгдэж байгаа Jump SQ Rise гэх сэтгүүл дээр ингээд 5 хуудастай манга хэвлэгдэхээр угаасаа хэний сэтгэл ханах юм бэ? За ингээ байж бит 226-аас эхлээд овоо нэг 20 хуудастай боллоо гэтэл заад л 19 хуудастай болсон дараагийн chapter. Ингэн багассаар 238 буюу сүүлд орчуулагдсан chapter-аас харахад бол бас л 5 нүртэйсэн. Манганы чанарын хувьд бол зураглал илүү сайжирсан, өнгө будаг илүү сайжирсан мэдээж. Гэхдээ бид нарыг 3 сард хэдхэн chapter унших гэж өгж байгаа зохиолч ямар хэцүү юм бэ? Манга үргэлжлэх тусам зохиолын учир зангилаа илүү тайлагдаж, илүү сонирхолтой улмал уншаад баймаар болно. Гэхдээ манай зохиолч ихч маань биднэрт 5 үзүүд гарчна. Хизээ дуусах нь мэддэхгүй харуу бүрээр. Ди Грейманы завсардсан хугацааны чартыг харах юм бол эхэндээ овоо явж байснаас сүүл рүүгөө бүр бараг л байхгүй. Алдартай аниме Hunter x Hunter-ийн завсардсан чартыг харвал энэ нь бас овоо гайгүй. I guess nothing's changed. 2016 оны 7 сард Ди Грейман Hello гэх шинэ 13 ангитай аниме гарснаар тухайн үеийнхаа дуйлаантай анимуудын нэг байсан гэж хэлж болно. Удаан завсарлаад орж ирсэн манга зохиогч маань завсарлах аргыг ашигласан. Энэ нь анимын хэрэг манганаасаа төрүүлж дуусах хандлагатай болоод ирэх юм бол анимега төр зогсоож байгаад мангага төрүүлж зурж дуустдаг гэх тийм арга байдаг. Энэ нь цаг мөнгө гэх мэт маш олон зүйлийг хэмнэдэг ер нь жоохон сайхан арга гэсэн үг. Гэвч хошигно зохиогчийн хувьд энэ тэм сайхан байгаагүй. Учир нь тэрээр маш удаан засварлаад ороод ирэхэд түүний студ нь хошиног маш хачаа хачин зураг зурхыг шаардж эхэлсэн. Үзэгчид ийм зураг дуртай болохоор чи энийг зур, үзэгчид ийм зүйлийг хүсэж байгаа болохоор чи зурх ёстой гэж шаардлага тавьж эхэлснээр хошино зохиогч илүү их стресстэй мангага үргэлжлүүл зурж чадхаа болохдоо тултлаа тийм их дарамтанд орсон гэж хэлж болно. Олон зүйлийг төвчж чадах ч гэлээ гэсэн иймэрдүү зургийг бол огт төвч чадахгүй хүн байсан юм билээ. Ерөнхийдөө бол студ нь цаг үетэйгээ хөл нийлүүлээд ийм зураг зураад өгөөч гэд гуйхад маш их дургуутсан ч гэсэн тэгээд мөнгөнийхөө төлөө зурсан гэсэн. Үүний дараа DVD болон Blu-ray хувилбараа бүгдийг цуцлаад Instagram хуудасаар хаасан. Тэгвэл ийм их шалтгаанаас болж хаасан гэж та нар ойлгож байгаа үгүй юм аа. Энэ бол зөвхөн ганцхан шалтгаан. Ди Грейман аниме гарахгүй болсон хамгийн том шалтгаан бол зохиогчийн маань эрүүл мэндийн асуудал. Зохиогч маань норовирусын халдвар авч мөн тэрээр зогсохгүй бугуй болон хүзүүндээ маш хүнд гэмтэл авсан учраас 7 хоног тутамд хэвлэгдэх байсан Шон Жан сэтгүүлдээ хэвлүүлж чадхаа болоод 3 сар тутамд хэвлэгдэх SQ Rise сэтгүүл рүү шилжсэн гэсэн үг. Тэгэхээр энэ их завсарсан хугацаанд тэрээр хүзүү болон бугуугаал эдгэж өсөл гэсэн үг л дээ. Гэхдээ тэрээр Instagram хаягаа яагаад устгасан юм бол Instagram хаягаа устгахчаар чинь нөгөө фэнүүд нь зохиогчийг яг юу хийж байгааг нь мэдэхгүй, яагаад байгааг нь мэдэхгүй. Тэгээд одоо ингээд 3 сар тутамд 5хан хуудас хийлээд ахаар чинь энэ манга юу нэ хизээ дуусахыг хэн ч мэдэхгүй. Ер нь зохиогч өөрөө ч мэдэхгүй байх гэж би бодож байна. Зохиогчийг маш ичимхий гэдгийг энэ зургаас харж болно. Тэр зүүн талд байгаа хайрсан дотор зохиолч маань сууж байгаа л да. За ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Дахин бичлэг хийх болно. Тэгээд таалагдсан бол лайк, subscribe дараарай. Мөн сэтгэл үлдээж болно шүү. За баяртай.